За өнөөдөр одоо Японы улсын засгийн газрын одоо олон улсын байгууллагын JICA олон улсын байгууллагаас хэрэгжсэн өнгөрсөн жил өнгөрсөн одоо баг 5 6 жилийн доош хэрэгжсэн энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үндэсний тогтолцоог яаж бэхжүүлэх вэ гэдэг энэ төслийг амжилттай хэрэгжүүлж бид нар одоо тайлгийн хүлээж авч байна. За тэгэхээр өнөөдөр Монгол улс бол бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоо харьцангуйхан амын та харьцуулгад бол их өндөр болж байгаа. Бид н 3.5 цаг иргэдтэй мөртлөө эргээд одоо хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдийн тоо бол даруй одоо 112 мянгад хү른 гэдэг бол бол баг үндсэндээ Хөвсгөл аймгийн хэмжээний бүхэн хоо амжгийн одоо ийм хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдтэй болж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ 112 мянган хүний эрхийг яаж хамгааллах ву? Эднэрийн одоо сурах, хөгжих, эрүүл мэндийн үйлчилгээ авах, за нөхөн сэргээх, за ингээд цаашдаа хөдлмөр эрхлэх, цаашдаа біддаач нийгэмд яаж иргэдээс яг хөдөлмөрийн насны иргэд боёо 15-аас 63 насны иргэд чинь 93000 хүн байна. За энэ 93000 хүнээс яг энэ 93000 хүн чинь хөдөлмөрлөх чадвартай хэсэг үхэхгүй. Одоо хөдөлмөрийн чадвар бүрэн алдаагүй хэсэг ч гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ 93000 хүнөөс өнөөдөр 15000 хүн хөдөлмөрөө хэлж чана гэдэг бол их багт. Бусад усуудны онд оо хөдлөмөр өгөлтийн хөдөлмөр эрхлэлт дээр үгтэй хөдөлмөр эрхлэлтийн хувь хэмжээ бол 30 байт гэсэн юм байна л да хамгийн багтай. А манайх бол 15% байна гэдэг бол одоо босод уусаадс хоёр тахын баг байна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр үндсэндээ бол бид нар чааштай энэ хөдөлмөр эрхлэлтээр иргэдэх энэ хөдөлмөр эрхлэлтийн одоо төвшинг бас бид нар хэмжиж яах зарах хэвчээ. За хоёр дахь нь бол яг энэ хөдөлмөр эрхлэлтээр иргэдэхэн одоо хөдөлмрийн чадвар алдагтлтыг олон улсын аргачлалаар IC Эвхэчэттэй нэрлэлт гин олон улсын аргачлалыг одоо Монгол улсад нэвтрүүлэх юм зайлшгүй шаардлага байна тийм ээ. За энэ дээр үнслэж бид нар одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо тэр бэрхшээлийн онцлог дээр тулгуурлан одоо харааны бэрхшээлтэй гэдэг юм уу, сонсглолын бэрхшээлтэй гэдэг юм уу, хөдөлгөөний бэрхшээлтэй гэдэг юм уу тийм ээ. Одоо оюуны бэрхшээлтэй эсвэл давхар одоо юм хавсарсан бэрхшээлтэй хүмүүстэд зориулсан онцлогт нь тухайн гэдэг хөгжлийн бэрхшээлийг онцлогт нь тохируулсан одоо тэр чадварыг нөхөж сэ за тэгэд эргээд тэрэн төрөнд дуугарлаж хөдлөмөр ихэлдэх одоо энэ ур чадруудыг бий болгох чааштай хөдлөмөр ихэлдэх энэ боломжоор одоо хангах ийм одоо үндэсний тогтолцоо бид нар ихсэж байгаа байхгүй. Тэгэд Ази ан хөгжлийн банкны одоо тусцагаар 6 аймагт бид нар хөгжлийн брэгшлэлийн өрдийн төвдөд байсан. Улаанбаатар хотод марсайн төвдөд байсан. За энэ бол байшин барьдах тал асуудал. За энэ төслийн өнөөдрийг бидний тайлангуудаа авч байгаа хамгийн гол асуудал болвол чааштай ерөөс энэ хөгжлийн брэгшлэлтэй иргэдийн хөдлөмөрт яж билдэх юм бэ? Яаж эн тиме а тэр хөдөлтийн бэрхшээлийн онцлог тохирсон тэр хөдөлмөрийн эрхлэлтэр боломжуудыг бид нэр яаж нэмэх юм би гэсэн үндсний сургач багшнарыг бид бэлдэж авчаа гэхгүй. Энэ үнгээрээ бид нэх чухал ачаал бүхэл та. Бара үндсэндээ Монгол улсч нь одоо 200 орчим сургач багш нартай болж байна гэдэг бол энэ маш том амжилт ч та. Одоо энэ сургач багш нар маань одоо цаашдаа энэ хөдөлтийн бэрхшээлтэй иргэдэд хөдөлмөр эрхлэх сонирхолтой одоо иргэдэг одоо тэр хөдөлтийн бэрхшээлтийн онцлог тохирсон одоо энэ сургалтуудыг богино хугаца одоо доктортой ажлын байр бий болх энэ чиглэл рүү одоо том үндэсний тогтолцоог бий болгох цаг их онцлогтой юм байна.